За юу хөхтэй ханд? Аа хүний нөөцтэй уулзсан. Хүний нөөцөө? Тий. Хүний нөөцөө ханд офсер хүртэл уулзсан шүү дээ. Аа тий. Энд барилгын тодор ингээд ерөөсө каск маскгүй хүн одоо орж иж болохгүй ханд. За. За за. Хүний нөөцтэй орж уулзах ханд. За. За одоо энэ манай барилгын тус гарах ханд. Энд юм байхгүй. За. За. За юу хөхтлээ? Юу ахав ажил хийж ирсэн. Хиддтэй лээ. 10 дугаар анги үнэмшлээ авцсан. Аа манаас насны өрөө хүүхдэд ажилд авдаг өөтэй. Аа манаа нэг найз энд ажиллаж исэн гэсэн хэвхэвгүй. Тэгээд харин яг үнэлгээ тахаа надаа мөнгө хэрэг болоод байна. Тэг хийх гэсэн мөхний чийж чадна аа. Найз чи юм блэ? Даваад орч. Даваад орч юу? Чиний нэг даваад орчсгээ. Ийм тийм ачаад яриад яваад ах юм шиг. Үгүй үгүй ах тийм байхгүй. Баярлах. Ханча маань нөөцөр ажилд авч байгаа болохоор ах нь бас ажилгүй болоод хэцүү болно шүү дээ. За, ойллаа хаа. За, тэгвэл маргааш үйл 9 цагт өөрөөр муу говцсан аа, зэ. За, ойллаа. За. За, баярлаа хаа. Баярлаа хаа.